Газрын төв лаборатори хүнд металлын үлдэгдэл тодорхойлдог төхөөрөмжтэй боллоо. За энэ төхөөрөмж нь хөрс, ус болон хүнсэнд дэх бүх төрлийн хортой хүнд металлын үлдэгдлийг нарийн тодорхойлдог байна. За үүнийг ашигласнаар нийслэл хотын агаарын бохирдлыг бууруулахад хувь нэмрээ өгнө гэж мэрэгчлэнүүд үзэж байна. Монгол Улсын Засгийн Газар нийслэл хотын агаарын бохирдлыг 80% хүртэл бууруулах, агаарын чанарын хяналтыг сайжруулахад зорилттой ажиллаж байгаа юм. Энэ хүрээнд нийслэлийн засаг даргын тамгын газраас үе шаттай арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж байна. За тухайлбал өнөөдөр нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын төв лабораторийг шинэ тоног төхөөрөмжтэй болголоо. Энэ төхөөрөмж нь бүх төрлийн хүнсний бүтээгдэхүүн болон хөрс, бохирос, төвлөрсөн шугам ус зэргийн хүнд металлын үлдэгдлийг тодорхойлдог чухал ач холбогдолтой юм. Экстер мэдээж бид нар бол стандартад шүргэт хэмжээ гэж үү, тийм стандартад шүргэт хэмжээсээ хэрэг давж байна гэдгийг үзэж чадвартай болохоро одоо агарын бохирдлт бас хэр нөлөөтэй байна, хөрс усанд хэрэг хүнд металлын элементүүд сүүлийн үед одоо хүнд металлын элемент гэж яригадаг байдаг, тийм үлдэгдлүүд хэр байна гэдгийг тодорхойлж байгаа. За хүнд металлын элементийн үлдэгдэл маань болохоор шүргэт хэмжээсээ давсан тохиолдолд хүний бид хорт хавдар үүсгэх магадaltaа шүү дээ, тийм тэрийг бид нар бол манай лабораторид өндөр тодорхойлох болж байна. За манайх итгэмжлийн үрээр бол өнөөдөр бол хар туглаг кадми зис цайр зэрэг олол үзүүлэлтээр итгэмлэгдсэн байгаа. Цааштай бол бид нар итгэмжлийнхаа үрэг өргөтгөд 10-аас 12 элементийг бол үзэхэр зорио ажиллаж байна. За өнөөдөр бид нар нийслэлийн мэрэгжлийн хяналтын төв лаборатори дээр ирсэн байна. За энд бол бид нар агаар орчныг бууруулахад олон төсөл хөтөлбөрүүдтэй бид нар манай нийслэл хамтран ажилтай юм а. Энэ удаа Дэлхийн банкны одоо санхүүжилтээр явдаг цэвэр агаар нэмэлт сангийн нэмэлт санхүүжилтийн төслийн хүрээнд одоо 258 сая төгрөгний үн бүхий одоо багаж хэрэгсэл тоног төхөөрөмжүүдийг хүлээлгэ өгч байна. Энэ тоног төхөөрөмжийг нийлүүлснээр одоо энэ орчны бохирдлыг бууруулахад тухайн хөрс, ус одоо хүнсэнд байгаа энэ хүнд металл ямар хэмжээнд байгаа юм бэ? Түүнийг яаж одоо бид нар арга хэмжээ авах вэ гэдэг дээр болоод мэдээж тооцоо судалгаа анализ хийхэд хамгийн үр дүнтэй ийм тоног төхөөрөмж байгаа. За ер нь бид нар цаашдаа бас энэ орчны бохирдлыг бууруулах, агарын бохирдлыг бууруулах тал дээр гэр хорооллын айлуудын дулаан алдагдлыг бууруулах, мөн одоо энэ агарын орчны бохирдлыг хэмжих суурин харуулуудыг нийлүүлэх зэрэг одоо мөлөө хэдин ажлуудыг төлөвлөөд ингээд ажиллахаар ингээд явж байна. Хүнд металлын элементүүдийн үлдэгдлийг тодорхойлдог төхөөрөмжөөс гадна дулаан алдагдлыг хэмжих багаж хэрэгслийг мөн хүлээлгөөглөө. За эдгээр багаж хэрэгслийг Дэлхийн банкны санхүүжилттэй Улаанбаатар хотын цэвэр агаар нэмэлт санхүүжилтийн төслийн хүрээнд нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын төв лабораторид нийлүүлж байгаа юм.